амжаагүй 3 баг үлдчихэж байгаа. Яг одоо тоглолттой байгаа Хангард. За тэгээд Ховд. За лигийн хүснэгтийн хамгийн сүүлийн байрт үлдчихэж байгаа. Баянзүрх Спортын өнгөрсөн үйлрлийн өнгөрсөн оны одоо Монголын хөлөө Аюута Арда үлдээсэн талбайн гол Томоюки Уно. За Уногийн хувьд өнгөрсөн үйлрлэл хитмийн бүрэлдэхүүнд тоглоод Санжатан буцаасан төвлөлтөр Уно. Ярамжуулууд гоё яваа. Санжатан бүлдээсэн. Төвлөлтөр дээр бүм бүхэрэд ирсэн. За тоглолтын ихний 10 минутад ерөөхдөө Хаамс Ирчин баг илүүргсэн тоглолтыг үзүүлж байна. Бөмбөг гараад ирсэн, шууд хаалга руу явуулсан. Зя тэмүүлэн бөмбөг алдсан Ирхэн Баяр. За Хаамс Ирчин дутлсан хивээр Рикугийн дамжуулалт таслалаа. Зя дахиад бөмбөг аваад урагшилсан боловч я хувийн ур чадвар өндөртэй төгсгөл сайтай. За хайнуудаа нөө отон тоглолтод орсон байха. Багийн статустад тоглож байгаа. Хангард орууллаа. Я Томоюки Уно бүгдийг замаас нь хүрээ тасалсан. За, риг өрсөлдөлт тогсныхаа араас энхүү өөрийн төрөлх баг Хангардтай ирсэн. За, үндэсний шигшээ багтч бас одоо гарааны үндсээ одоо хамгаалагч болтлоо өсч дээдсэн тоглогчдоо. За, Ичимура Рику баруун давлт. За мөнгөний хөрсөн Уно. Малчиг аргасан. Зя дахиад голоор нь бөмбөг аваад урагшилсан. За Ичимура Рикугийн хувьд бас Ирчмиг 21-22 оны үлрэлд авар болоход бүрэлдэхүүн юм байна. Зя Ёнемару гол руу бэлгүн рүү өгсөн дамжуултыг тасалцсан. Зя Юта. Ишима Юта. Ардаа өсгөлдөө үлдээсэн. Зя үлэн дамжуулалт аяад өгсөн. Араас нь Батбилгүү мөр. Кента урагшлуулсан. Бүгэн гол бүмний төлөө Уно мөрөгч байна. За уулгаад авсан да. Санжа Дам. Алдуулсан Уногийн дамжуулалт Батбилгүүн. Зя бүмгийн төхөр чад. За Кагучи Юши, Томоюки Уно. Зя Юта бүмгтээ Кентагийн эсрэг. За Кентагийн энэ талбайн голд хийж байгаа хамгаалтууд үнэхээр сайн болж байна да. Батбилгүүний дамжуулалт даваад ороод ирсэн. Шууд алга руу. Долдугаар байрлал одоогийн байдлаар дэвшчихэд байна. За тэгээд 8 дугаар байранд Хангард, 10 дугаар байранд Ховд. За алуурагшилж байна. Томоюки Уно. За Юши дахиад уралцсан. Төгөлдөр шууд алсын цогцолтоор бүмбийг урагшаагаа явуулсан. Легонор төгөлөгч. Хангардын зүүн жигүүрт. За эхний ахсд бол бас том уу. За жиш өмнөөс үмүй тойлонд орсон бэлгүүний таарах дамжуулт болсон. За энд Юши. Юши. За Шинзууны дамжуулалт Юши аваад урагшилсан. За Томоюки Уно байна. Батбилгүүн. Урагшаагаа хийсэн Юта. Мишима Юта! Бас Хаамс Ирчин багтай 1-1 харьцаатай тэнцчихсэн явж байна. Чи
Ялалбангол Томоюки Оно. Явазархуугийн дамжуул тэмүүлэн дээр ирсэн тэмүүлэнгийн бөмбөгийг нь Томоюки Оно таслалаа. Зя голд ирсэн бөмбөг билгүй олдуулсан. Дахиад голд Оно. Зя зөвлөгөө Рику руу шилжүүлсэн. Тийг өгөхгүй өгөөлөхгүй байна. Зя билгүүн. Оно. Зя багийн ахлагч. Унах өстөөсэн ангардын үед илэрлийн төгсгөл 6 дугаар байраа дуусгасан. Зя бөмбөг таслагдсан. Рику дараа зөглөө. Зя хаалганы баруун шон. За Кентагийн араас Уно очиод бөмбөгийг тасалсан. За Рикугийн цохилтыг авсан хаалга онсонгүй. Сайн боллоо. Бөмбөгийг наваад үлдчихлээ. За мөнгөний төлөө тэмцэл бол аль аль байсан нилээ ширүүн болоод ирсэндээ Уно. Рику. Зя Томоюки Уно. Билгүүн дээр алдаа. Шинзуун. Уно. Зя гоё дамжуултыг гаргаад өгсөндөө. Юши. Отондоо үйл. Яа дамжуултанд шин зүүн хүрээд таслагдчих байна. Уно. Тиямда 8 дугаар сарын 16-наас 23-ны өдрүүдэд зохион байгуулагдсан Улаанбаатар 2020. За 10 минутын хугацаа дахиад шүүгч нэмэлт минутыг сунгах нь тодорхой. За дээдлэгт бас гол оруулаад амжсан. Я бөмбөг таслагдчих байна. Томоюки Уно. За ирчмээ. За Юши бөмбөгийг Рику руу шилжүүлсэн. Чимура Рику. Дээгүүр өлгөө таяад өгсөн. За жүрлүгөө бөмбөгийг гаргасан таслуулчлаа. Томоюки Уно. Зя Уно голгийн зөвлөлтийг. Зя болгоон гол Уно. За төвлөр бүмгийн төлөө тэмцсэн. Зя гол төгсөн дамжуулалт. Уно. Билгүүн.